хвърлиш, Швасой. Дик. Та. Бен барон гишван. Ажлын эсхийн дарга одон туяагаас. За, уулуурхаан сайдаас. Асуултууд байна. За, энэ уулуурхаан яам засгийн газраас өргөн барьсан тогтоолын төсөл. Нөгөө бодлогын бичиг баримт юм биз. Тэгэхээр ажлын хэсэг дээр хурж ирээд энэ үндсэндээ 66 өөрчлөлт оржээ. Үндсэндээ энэ өргөн барьсан тогтоолын төслийг чинь бараг 80-90% нь хөндөгдчихэж. Энийг засгийн газар юу гэж үзэж байна? Нөгөө засгийн газрын бодлого зорилт энэ салбарын хөгжүүлэх асуудал чинь үндсэндээ энд хадгалагдаж хангагдаж чадсан уу? Та нарыг өргөн барьсан зүйл маань нэлээд том өөрчлөлт орчлоо. Энэ юу гэж үзэж байна? Хоёрдугаарт энэ хууль маань Монгол улсад өнөөдөр ганц хөрөнгө оруулалтыг татаж байгаа гол салбар нь уулуурхаан салбар шүү дээ. Тэгээд уулуурхаан салбарын хөрөнгө оруулалт энэ бодлого гарснаар нэлийн гадаад талд нэлийн мессежийг эрэг өгөх байх гэж найдаж байгаа. Одон туяа ажлын эсхэн даргаас та нар ашиг малтгуулын тухай хуулийн асуудлыг яаж томьёолсон? Нэгдмэл байдлыг хангана гэсэн юм уу? Ингээд хайргын, зэсийн, төмрийн, алтны гэд салгаа тус тус нь гаргая гэж энэ бодлого чинь туссан юм уу? Миний авсан мэдээллээр бол манай ажлынхад орсон гишүүд бол ашиг малтгуулын салбарыг нэгдсэн бодлогоор ашиг малтгуулын тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах замаар шийдэх. Нэг бол өнөөдрийн хүртэл 4 жил хүлээгдэж байгаа Монгол улсын ерөнхийлөгч өргөн барьна гэсэн хүлээгдэж байгаа тэр хуулийн гаргалгаагаар шийднэ гэсэн. Ийм хоёр хүлээлт байгаа шүү дээ. Тэгэхээр ажлын хэсэг та нар энэ бодлого дээр яаж гарч ирсэн юм бэ гэж. За, мөн түншлэн энд нэг тоцтой заалт орж ирчихэд байна л да. Хойч үеийн эрх ашигт нийцүүлэн ашигт малтмуудын зарим төрөл ордыг нөөцлөн хадгална гэсэн санаа гараад. Тэгэхээр энийг хувийн хөвчлөлийн ордыг шаардлагатай бол хурааж аваад нөөцлөн гэсэн үг юм. Эний задрагаа сайн хэлж өгөөч. Ямар орд газруудыг нөөцлөн хадгална гэдэг юм бэ? Зарим төрөл орд гэдэг нь тодорхой болсон уу? Ямар орд газрыг илүү хойд хүйдэд үлдээх ёстой гэсэн бодлого гарсан юм? Ийм материал, ийм түүхэд металлыг хойд хүйдэд үлдээе гэсэн бодлого гаргасан уу? Гэсэн гурван асуулт байна да. Хатан цаг шиг хариулъя. За, энэ бодлогын баримт бичиг яагаад ийм их нэмэлт өөрчлөлт оруулж өөрчлөгдсөн бэ гэд инхээр гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр Улсын хурлын даргын захирамжаар байгуулагдсан ажлын хэсэгт өгөгдсөн одоо гол үүрэг юу байсан бэ гэхээр энэ эрд соёлын бодлогыг одоо нэмж одоо холбогдох төрийн бус байгууллага, хөрөнгө оруулагчид, иргэд иргэний нийгмийн байгууллага, төрийн байгууллага, мэрэгжлийн холбоо, тасцаац энэ байгууллагуудаар нэлийн өргөн дэлгэр одоо хилцүүлэх шаардлагатай гэсэн ийм зүйл тусгагдсан байгаа. Манай төлөвлөгөөнд орсон. Тийм учраас ажлын хэсгээс одоо бид энэ өнгөрсөн 3 сарын хугацаанд нэмэлтээр маш олон одоо хүмүүсийн саналыг бол сонссон. За, энэ саналыг гаргаж яхад бол дор дороо л одоо бүгд л одоо ийм санал маш чухал байна. Энийг заавал оролцуулах шаардлагатай гэдэг бид энэ уулуурхаан салбарын тогтвортой орчныг бий болгохын тулд энэ олон улсын зарчимд үндэслээд төрийн байгууллага, хөрөнгө оруулагч, иргэний нийгмийн тэгш оролцоог хангах үднээс одоо саналуудыг авсан. Энэ дээр бол маш чухал саналууд нэмэгдэж орж ирсэн байгаа. За, хоёр дахь асуудал бол энэ дэгийнхаа журмаар бол нэг үг үсэг одоо өөрчлөгдөхөд энэ нь бол найруулгын биш, ерөөсөө зарчмын хувьд энэ зүйл заалтыг одоо бас үндсээр нь өөрчлөх ийм шаардлага байгаа гэдгээс бас энэ хуучин заалтууд хасагдаад шин заалтууд одоо цоо шин заалт юм шиг орсон боловч одоо үндсэн бол хуучин санаанаас бол гол санааг авсан байгаа. За, гуравт өөрчлөгдсөн асуудал юу вэ гэхээр энэ бодлогын баримт бичгийн одоо зарим хэсэгт бол гадаадын үг хэллэг, за мөн одоо зарим зүйлийг хэтэрхий их дэлгэрэнгүй одоо оруулсан байна. Жишээлхэд одоо хөтөлбөрүүдийг одоо зис нүүрс ийм юм хөтөлбөр боловсруулна гэд одоо орцсон байж байгаа. Тэгэхээр энэ бүх
одоо дэлгэрэнгүй нэг ашигт малтмалын нэр томьёо орсон эсвэл нэг ордын нэр томьёо орсон ийм заалтуудыг бол одоо хасах ийм санал ажлын хэсэг дээр байнгын орон дээр гарсан учраас энэ бол яг энэ чиглэлээр нэлээн одоо өөрчлөгдсөн байгаа. Бид бол ерөнхийдөө томьёолж энэ ашигт малтмал тус бүрээр за одоо янз бүрийн асуудлаар тус бүрээр гаргасан заалтуудыг бол одоо ерөнхийдөө оруулсан учраас энэ хасагдсан байгаа. За хоёр дахь асуудал бол энэ үндэсний аюулгүй байдал байгаль экологийн тэнцвэрт харьцаа хооч үер хэшиг нийцүүлэн ашигт малтмалын зарим төрөл ордыг нөөцлөн хадгална гэсэн ийм заалт байгаа. За энэ заалт бол анхны хуулбар дээр бол огт байгаагүй. За энэ яагаад нэмэгдэж орж ирсэн бэ гэхээр намын бүлгүүд бол дор дороо ажлын хэсэг байгуулад санал оруулж ирсэн. За тэгэхээр манай шударгаас эвслээс бол одоо саналууд оруулж ирээд зарим саналууд нь бодлого туссан, зарим нь хууль, зарим нь одоо хөтөлбөр тусгаар ингээ хасагдсан байгаа. За энэ заалтыг одоо манай бүлгээс одоо онцгойлон хүсэл тавьж гээд энэ заалтыг одоо заавал оруулж өгөөч гэгээд ажлын хэсэгтэр санал хураагаад байнгын орон дээр санал хураагаад дэмжигдсэн байгаа. А эхний хуулбараар яагаад энэ орж ирээгүй юм бэ гэхээр угаасаа манай Монгол улсын нутаг дэвсгэрийн 17% нь бол тусгай хамгаалалттай газар нутаг гэд хамгаалагдчихж байгаа. За 26.6% нь бол тусгай хэрэгцээний газар гэд бас ингээд хамгаалагдчихж байгаа. За урд нэртэй хуулийн хүрээнд бол бараг 30 гаруй хувь нь бас ингээд одоо ашигт малтмал олборлох боломжгүй болоод ингээд хасагдчихж байгаа учраас манай нутаг дэвсгэрийн эрдэнэ 30% нь одоо энэ ашигт малтмал одоо олборлохын боломжтой газар нутаг юм а. Тийм учраас угаасаа ийм баг байгаам чин энийг бол анханаас нь одоо оруулах шаардлагагүй гэж байсан. Ажлын хэсэг байнгын орон дээр санал хураагдаад энэ бол дэмжигдсэн юм а. За энэ таны хэлж байгаачлан бас энэ одоо хин нэг нь ингээд ашигт малтмалын орд илрүүлдэг энийг нөөцлөнө гэдээ ингээд хаачих юм биш үз гэдэг болго. Хариулт дуусаагүй. За нэмэт хэлж. За тэгэхээр энэ дээр бол энэ ордыг нөөцлөн хадгалах дээр бол бид голцсон улсын төсвийн хөрөнгөөр одоо хайгуул хийсэн орд дээр энийг хэрэглэнэ. За ашигт малтмалын зарим төрөл гэдэг дээр бол ягаад энэ асуудал гарч байгаа юм бэ гэхээр одоо манайх бас ингээд тодорхой бодлогогүй учраас шилхэд одоо төмрийн үн гадаадад одоо бууцсан үед манай хамаг төмрөө одоо ингээд гаргаад байдаг. Зарим улс орн тэрийг аваад нөөцлөдөг. А гэтэл төмрийн үн нэмэгдсэн. За бид нар металлургийн үйлдвэрлэлийг өөрсдөө яг хөгжүүлэх үед энэ төмрийн одоо дутагдалд орж болцсохгүй гэсэн ийм одоо болгоомжлууд гарч байгаа. Тийм учраас энэ асуудлыг бол оруулаад энэ асуудал үүссэн байна. Их хоёр гүшүүн тодруулъя. Нэг энэ ашигт малтмалын тухай хууль нэгдмэл маягаар гарах уу? Эсвэл ингээд тус тус металл төрөл бүрээр нь салан байх уу гэдгийг та нэг тодорхой хэлээч бодлого дээр нэгдмэл байна. Ашигт малтмалын ерөнхий хуулиараа зохицуулна гэдгүү эсвэл салах юм уу? За энийг тодорхой хэлмээр. Хоёрдугаар сая ямар ордыг ямар металл одоо юу гэдэг нөөцийг нэр төрөл нь гарсан уу? Хойч үедээ үлдээх асуудал. Энэ дээр хувийн хөвчлийг оруулах оруулахгүй юу? Тодорхойлчмаар байна. Энэгээр хувийн хөвчлийн хөрөнгө оруулалтаар хийсэн хайгуул ордыг бол авахгүй гэдэг нэг бол хэлэх. Нэг бол авах гэдгээ хэлэх. Тэгэхгүй зөвхөн энэ залтаас чинь болоод наад нь хууль чинь бүхэлдээ ам орохгүй гадна талдаа бас л том эргэлзээ таалагдахгүй хэвээр үлдэх гээд байна гэж. Гай гүшүү. За баярлалаа. Энэ хоёр гүшүүдийн асуултанд хариулъя. Манай ашигт малтмалын хууль гэж нэртэй ашигт малтмалын ерөнхий хууль бол биш юм аа. Тэгэл гол суурь хууль гэдэгтэй саналлаг байна. А ер нь эс хайргын тухайд бол зориулалтч өөр иргэдэнд ашигладаг орн нутг нь бас Улаанбаатарт байгаа хэдэн улсууд бүх юмыг мэдэх биш. Орн нутгт байгаа улсууд бас мэдээ зарцуулах нөхөн сэргээх юм боломжтой учраас төгөөмөл дарахстай ашигт малтмалын тухай хуулийг бол тусад нь гаргаж байгаамаа. Зүгээр бөөр нэрээр нь эс хайргын тухай хууль гэдэг өөрчлөлт ч болох юм байгаа. За ингэснээр бол юу гэдэг ашигт малтмалын тухай хуулийн ашигт салбартах бод нэгдсэн бодлого алдагдана гэсэн зүйл байхгүй. Бид хүмүүс мэдж байгаа суур хууль тэгээд дагуур хууль зөндөөл байдаг. Харин ч ойлгомжтой болох юм аа. Эс хайргын
хурдны тухайд бол хэн мэдвэх, хэн зарцуулах уу, энэ бүхэн бол ойлгомжтой болох юм. За тэр бодлого дээр төгөөмдөрх хөстэй ашигт тунтамлыг эргэцүү ашигны бие даасан байдлаар бүрдүүлнэ гэдэг тэрийг хасчихж байгаа. Гэхдээ хасна гэдэг нь бол хоригдж байгаа асуудал биш. Ер нь бол бодлого нь өнгөрсөн 100 орулж ирсэн, төгөөмдөрх хөстэй нь сая орж ирсэн. Тэгээ улсын хурлаар шийдэж байгаа асуудал шүү дээ. Тэгээ өөрснөө шийдэжээч өөртөөс асуугаад байх нь бас нэг жахан ойлгомжгүй байдлыг үүсгэх гэдэг юм л да. За зум мессеж гэдэг тал маш их чухал зүйлийг энэ хоёр гишүүн асуусан. За ер нь бол энэ 20 жилийн хугацаанд Монголын ашигт малтмал ямар бодлоготой явах нь вэ гэдэг энэ чигдэл бол гарч байгаа. Тэгээ энэ дээр бол нэг 6-7 жарчин байгаа. Жишээлбэл төр хувийн гэрчлийн гадаа дотоодын гэж ангилахгүй гэж заалт байгаа. За энэ салбарын альва эргэцэн өөрчлөлтийн шийдвэрийг гаргахдаа харилцаанд оролцогч бүх талууд зөвшөлтөд нэгдсэн саналд хүрэн шинжлэх ухааны үндэстэй судалгаа суулна, хэлэлцүүлэг явуулна гэсэн ийм байдлаар оруулсан гэж ингэж хэлэх байна. За өөрчлөлт оруулж байгаа өөрчлөлтийн тухайд бол засгийн газар ийм бодлого танихч өөрчлөлтөд байгаа зүйл бол байхгүй маа гэж ингэж хэлэх байна. Тэр нөөцлөг тэр мэдээж манай улсын хурл дээр намын бүлгүүдээс орж ирсэн юм. Яг улс оронд бас ийм бодлого байна. Жишээлбэл манай төмрийн хөдрийн нөөцөл тийм их биш. Одоо ингээд баяжмларын зөөгөө дуусчихвал дорхоноо дуусчихна. А эргээгээд бид босруулалт хийсэн хэдэн 10 дахин нэмүртг шингээсэн төмөр авах болно л доо. Тэгээ энэ дээрээ бол бас зарим зүйл дээр бол гамтай, хямхтай, яахан алсын хараатай харилцах нь зүйтэй юм а гэдэг энэ байдлаараа шийдэх хэрэгтэй юм. Тэгээ энэ бол улсын хурлын тогтоол. А энэний дараа энэ тогтоолыг хэрэгжүүлэхэд ашигтмалынхаа тухай хуульд өөрчлөлт оруулж шийдэх юм а л гэдгийг хэлэх гээ.